байлаа. Их хурамч үзэл бич юу вэ? Их түүхэ мэдэх. Их усан газар шороогон хайрлан хамгаалах. Их усан хилэн эрхэмлэн дээдлэх. Эцэг ихэн энерж ачлах. Гих олон хүчин зүйлүүдээс бүрэлдэхүүн тогтдог. Энэ бүхэн таны сэтгэл дотор оршиж байна уу? Хэрвээ та эндээ эргэлзэж ивэл их орон дуудаж байгаа уран сайхны киног заавал үзээрэй. Тэнд таны асуултын хариу байгаа. Тэр дундаа залуучууд та бүхний заавал үзээрэй гэж би хэлэхээр байна. Таныг их орон дуудаж байна.